Халаалтын шийдэл улам ухаалаг, авсаархан хэрэглэхэд хялбар болж хөгжсөөр байна. Та ердөө л тогон залгаад гэр байшин офисынхоо хааж байрлуулж болох Golden Star халаагуураар халаалтын асуудлыг шийдэж болно. Golden Star халаагуур нь Европ стандартын шинэ технологийн радиатор маягийн хөнгөн цагаан халаагч элементтэй тул хүчилтөрөгч шатаахгүй, хуурайшилт багатай, эдлэгээ удаантай байдаг. Хүчин чадлаа 800 ваттаас 1200, 2000 хүртэл нэмэгдүүлэх боломжтой. 15-аас 24 метр квадрат талбайг халаах чадaltaй. Wi-Fi алсын удирдлагатай тул хаанаас ч удирдаж болно. Доороо хөлтэй учир хаана ч суурилуулахад тохиромжтойгоос гадна хананд ч тогтоож болдог. Хурдан халж тохируулсан хэмт хүрэхэд амархан, ажиллах горимтой учраас цахилгаан хэмнэлттэй. Хамгийн чухал нь халаагуур унах, хазайх үед автоматар унтрах, галын аюулаас хамгаалсан системтэй. Тиймээс Монгол гэрт ашиглахад нэн тохиромжтой. Та банкны ногоон зээлээр болон Pocket Zero application ашиглан худалдаж авах боломжтой. Халаалтын хялбар шийдэл Golden Star.